Төмөр мэт хатуу биетэй, ямар ч зовлон бэрхшээлээс айж мэдэггүй, тулаанд эцсийнхээ амьсгалыг тасартал тулалтаж, өөрийн цэргүүдийг яг л нэг хүн мэт командод чаддаг эртний грекийн баатар үлхэр домог мэт нэр алдрын цуурайтсан дайчин бол яах аргагүй грекийн Спарта хэмээх хаант улсын хаан Леонидас юм. Тэрээр өөрийн агва эр зориг дайчин ухааны ачаар грекийн хот улсуудыг тухайн үеийн хамгийн хүчрхэг эзэнт гүрнүүдийн нэг болох персийн түрмгийллээс аварн хамгаалж чадсан нэг. Тэгэхээр өнөөдрийн дугаараар та бүхэнд энэ агва эрэлхэг дайчны бодит амьдрал жинхэнэ түүхийг өгүүлэх болно. Спартын хаан Леонидас нийтийн тоолсны өмнөх 540 оны хавцаа грекийн нутаг дорших Спарта хэмээх хот улсад мэндэджээ. Тухайн үед грек нь нэгдсэн удирдлагатай байгаагүй бөгөөд том жижиг нийтсэн олон хот улсууд оршиж байсан ба тэдгээрээс хамгийн том хоёр хот нь Афин болон Спарта хотууд байв. Леонидасын эцэг Анаксандридис нь Спарт хот улсын эзэн хаан байж, ер нь эртний грект эр хүний хамгийн дээд хэмжүүрүүдийн нэг нь эрэлхэг дайнч чанар байлаа. Энэ ч утгаараа эр хүн бүр өөрсдийн амьдарч буй хот улсад өөрийн хүч чадал сэтгэл зүрхийг зориулах ёстой байж. Үүний нотолгоо нь грекийн бүхий л хот улсууд нэг дэг журмыг мөрдөж байсан нь эр хүн бүр 20 наснаас 45 насны хооронд зайлшгүй цэргийн алх хаах үүрэгтэй байв. Нэгэнт эрчүүд цэрэг татагдах нь ойлгомжтой тул эцэг эхчүүд эрэгтэй хүүхдүүдээ 7 настайгаас нэгсэн цэргийн бэлтгэл сургуульд сурдцуулж, тэнд жинхэнэ цэрэг болгохын өмнөх бэлтгэлийг базаадаг байж. Харин цэргийн албанаас чөлөөлөгдөх боломжтой ганц нөхцөл байсан нь аль ч хот улсын бай тухайн улсын эзэн хааны хамгийн том хүн цэрэгт эсэхгүй байх эрхтэй байлаа. Гэхдээ Леонидасын хувьд тэрээр эцгийнхээ 3 дахь хүү байсан юм. Леонидасыг баг байхад Спарт хот улсын дараагийн угсаа залхамжлах хааны тэргүүн игнэнд түүний ихнэхтэй ах болох Клеоменес жагсаж байв. Ингээд батчир Леонидас уламжлалын дагуу цэргийн бэлтгэл сургуульд суралцж, жинхэнэ Спарт дайчин болохоор бэлтэж эхлэв. Тэрээр 7-12 нас хүртлээ бусад энгийн айлын хүүхдүүдийн хамтаар сургуульд бэлтгэл хийж, сургуулийн хянагчийн хатуу хяналтандор амьдарсан байна. Сургуулийн хянагч гэдэг нь тухайн үед Спартын бүх иргэдэд тун их хүндлэгдсэн албан тушаал байсан бөгөөд нийгмийн дээд давхаргад хамаардаг байж. Уг эрх мэдвэртэн өөрийн үгэнд ороогүй шударга бус цан гаргасан гээд өөрийн үзмжээр хүссэн хүүхдийг өөрийн хүссэн шидэгээр шитгэх онцгой эрх эдэвдэг байж. Дайчин ирчүүдийг багаас нь бэлтгэх уг систем нь ирээдүйд туйлын хүчрхэг дайчид сэтгэгцэн өндөр бэлтгэлтэй ямар ч хүнд хэцүү нөхцөлд амьдрах чадвартай цэргүүдийг бэлтгэн гаргахад нөлөөлдөг гэж грекчүүд үздэг байж. Харин сурагч хөвгүүд хоёр хэсэгт хуваагдах бөгөөд тэд өөрсдийн дотроос хамгийн сайн тулалддаг хүүхдийг сонгож ахлагчаа болгоно. Ер нь цэргийн сургуульд суралцаж буй Спарт хөвгүүд тухайн үед гутал огт өмсдөггүй байв. Учир нь хурдан гүйх, хол харайх, өндөр үсрэхэд гутал ихээхэн саад болдог хэмээн үздэг байж. Мөн тэдэнд нэг чифт нэг л нөмөрг өгдөг байсан тул өөрсдийн нөмөргийг хайрлан хамгаалахаас өөр сонголтгүй байв. Энэ нь цаад утгаараа ирээдүйн Спарт дайчдыг зуны халуунд өвлийн хүүтэнд гээд ямар ч цаг агаарт өөрт байгаа зүйлээрээ өөрийгөө болгох ухаанд суралцуулах утгатай байж. Харин хөвгүүдийн хоол хүнсний хувьд нэлээд хатуу дэг журам мөрдөгддөг байлаа. Грекчүүд туранхай битэй хүнийг тулалдах чадвараараа тарган хүнээс илүү хэмээн итгэдэг байсан тул хоолыг бага хэмжээгээр өгдөг байж. Мөн тэд хоол хүнсгүй удаан хугацааг өнгөрүүлсэн цэргүүдийн тесвэр хатуучд сайжирдаг гэдэгт итгэдэг байлаа. Энэ ч утгаараа цэргийн сургуулийн хянагчид хоол хүнс хулгайлах хэрэгт хамгийн өндөр ял шийтгэл оноодог байв. Гэхдээ хөвгүүдэд зөвхөн дайн тулаанаас гадна тэдэнд уншиж бичих боловсролыг ч мөн сургууль олгодог байлаа. Учир нь спартчууд эр хүн бүрийг тасралтгүй суралцах, хөгжмийг таалах, яруу найраг сонирхох болон бүжиглэж чаддаг байх ёстой бөгөөд эдгээр мэдрэмжүүдийг зайлшгүй эзэмших ёстой хэмээн үздэг байж. Улмаар хүүхдүүд арай том болмогц, олон зуун хүүхдүүдийг нийлүүлэн тэдний дундаас Ерн буюу инх тайвныг сахиулагч нэг сонгодог байна. Ернэр сонгогдсон нэгэн бусад хүүхдүүд дундаас хамгийн ухаантай, хамгийн залмигтай тулалдах чадвараараа шивтэх нь байх ёстой. Гэхдээ Леонидасын хувьд тэрээр энэ шалгуурт үнэхээр тэнцэх нэгэн байсан эсэхийг хэдч чадахгүй боловч үнэхээр чадвараараа гарч ирсэн үү, эсвэл хааны хүүхэд байсан нөлөөлсөн үү? Ямартай ч 10 настайдаа тэрээр Ерн болж чадсан юм. Нэгэнт Ернэр сонгогдсон бол бусад бүх хүүхдүүд түүний үгийг тушаал мэт дагах ёстой байж. Хүүхдүүд сонгогдсон нэгэндээ яг л үнэнч зарц мэт зүтгэж, наад тал нь гал түлэх модонд явах жимс ногоо түүх зэрэг үүрэгтэй байв.
Хүүхдүүдийг 18 нас хүрэх үед сургалтын систем нь өөрчлөгдөж, илүү цэргийн зохион байгуулалт, дайны тагтгийн хичээлүүд түлхүү ордог байж, энэ нь тэднийг жинхэнэ цэргийн алб хашхад ойртож буйг илтгэн. Иймхүү хөвгүүд 20 нас хүрч алб ёсоор спорт дайчид болох бөгөөд Вионидасын хувьд тэрээр ярн байсан тул олон нийт түүнийг тулалтахад бэлэн болсон алхахын машин, хамгийн авхаарч самбатай, өөртөө бүрэн дүүрэн итгэлтэй, туйлын сахилах баттай, дайсныг хороох байгалийн инстинкттэй зэрэг хэмээн үзэх болжээ. Үнэхээр ч тэрээр дайны талбарт өөрийн ул мөрийг тодос тод гаргахад бэлэн байв. Грекийн цэргүүд өөр өөрсдийн үүрэг даалгавраасаа шавтгаалаад олон төрөл байсан бөгөөд Вионидасын хувьд тэрээр Хопсит дайчин болохоор бивтж эхлэв. Хопсит цэрэг гэдэг нь төмөр бамбай, асар урт чад, мөн богин сэлмээр зэвсэглэх бөгөөд захирагч сайтай Хопситийн салаа дайсны ном сумын дайралтанд ганц ч хүнээ авдахгүйгээр сөрж давших чадвартай байдаг байж. Нэг ёсондоо хамгийн шилмэл цэргүүд гэж хэлж болно. Хопсит дайчид нарийн хавцал, жим дагуу тулалтахад хамгийн шивдэг сэргүүд бөгөөд яг л Ромын легионы адил бамбагаан урдаа болон дээрээ гаргаснаар өөрсдийгөө тойрвлын хамгаалалтын ханаар бүрхдэг байв. Харин энэ ханыг нум сум, сэлэм юу ч нэвтэрч чадахгүй бөгөөд дайсны цэргүүд ойртон ирэх үед тэд урт чаднуудаа яг л нэгэн хүн мэтээр нэгэн зэрэг угцарч дайснуудынхан хөнөөдөг байна. Иймхүү түүнийг дөнгөж цэргийн албанд ороод байтал түүний эцэг болох спортын хаан нас барсан гих мэдээ иржээ. Түүний ах Кьоменес угсаа залхамчлан эзэн хаан болов. Ингээд ахтүс нэг нь спортын хаан болж, харин нөгөө нь өөрийн бүх амьдралаа спортын аюулгүй байдлын төлөө зориулахаар спорт дайчин болов. Спортын айрам тухайн үед хоёр хэсэгт хуваагддаг байсан бөгөөд 10-аас дээш чил зэрэгт алб хаасан дайчид тусдаан ялгардаг байж. Мөн салаа бүхэн 15 цэргээс бүрддэг ба Вионидас 20 наснаасаа эхлэн яг л энэ зарчмаар зөвхөн цэргийн амьдралаар амьдрах болжээ. Нэг их удалгүй Вионидас хормой хийсэн бөгөөд түүний эхнэр нь өөрийнх нь төрсэн ах болох Кьоменесийн охин байв. Уг бүсгүйг Горго гэх бөгөөд олон их сурвалжуудад түүнийг төрөлхийн гоо үзэсгэлэн төгс, мөн улс төрийн шийдвэр гаргах ухаанд гарамгай сайн хэмээн бичсэн байдаг. Хосууд гэрэлснээс хэдхэн жилийн дараа тэд Блиостаркус хэмээх хүүтэй болцгоов. Нийтийн тооцлын өмнөх 490 оны үеэс гэсэн Спартад нөхцөл байдал өөрчлөгдөж эхэлсэн ба нэг ялангуяа түүний ах Кьоменесийн хувьд бүх зүйл буруугаар эргэв. Тэдгээр жилүүдэд Грекийн хот улсууд нэг нэгээрэн харин эзлэн түрэмгийлэгчд буюу Персийн айрамд бут сохогдсон ээлж дараалсан эзлэгдэх болов. Тэрээр нийтийн тооцлын өмнөх 491 онд Персийн хааныг хууль ёсны хаан хэмээн хүлээн зөвшөөрсөн хурш цэргэлтэй орших хаан тулсын хааныг суудлаас нь зайлуулахар шийджээ. Гэвч түүний уг шийдвэрийг өөрийнх нь Спартагийн иргэд ихэд эсэргүүцэж, түүний эсрэг тэмцэж эхэлсэн тул Кьоменес арга буюу их нутгаан орхин дүрвэхэд хүрэв. Иймээс тэрээр байр сууриа дахин бэхжүүлэхийн тулд Персүүдтэй хамтрах талаар ярилцаж эхэлсэн ба үүнийг нь мэдсэн Спартчууд хааныгаа иргэн эрхийг зөвшөөрчээ. Гэвч түүнийг ирсэн даруйд нь баривчлсан бөгөөд уг шийдвэрийг Вионидас гаргасан хэмээн түүхэнд тэмдэглэсэн байдаг. Кьоменес шоронд хоригдож байх үедээ өөрийг нь харгалзаж байсан хамгаалагчаасаа эзэн хааны хувьд хутхыг нь гуйсанд нөгөөх цэрэг өгсөн бөгөөд тэрээр тухайн шөндөө амиа эгүүтгсэн юм. Иймхүү эзэн хаан нийтийн тооллын өмнөх 490 хонд амиа хорлсон тул Вионидас ногоон гэрлэр хаан болсон түүхтэй. Түүнийг хаан болохдоо зэрэгцээд Персийн эзэнт гүрнээс ирэх аюул улам бүр ойртсоор байлаа. Тэд Вионидасыг хаан болохоос ч өмнө Спартак өөрийн захиргаанд орохыг шаардсаар байсан боловч Вионидас уг шаардлагад эцсийн хариуг өгч дайтахыг сонгов. Персүүдийн эрхэм зорилго нь мэдээч Грекийг өөрсдийн захиргаанд оруулах явдал байв. Мөн тэд хэдийнэ эрэг дагуу орших Грекийн хэд хэдэн хотуудыг өөрсдийн мэдэлд оруулад байсан цаг. Гэвч Персүүдийн мэдэлд буй хотуудад тусгаар тогтнолын төлөө хөдөлгөн баг багаар гарсаар байлаа. Харин Персийн эзэн хаан Ксерксийн хувьд энэ нь байж боломгүй үйлдэл байсан бөгөөд Грект болж буй эсэргүүцлийг дарж, мөн Грекийг бүхэлдээ нь Персийн харьяанд оруулахын тулд тэрээр асар их цэргийн хүчийг дагуулсан Грекийн зүг хөдөлжээ. Дийлэнх их сурвалжуудад тэрээр Грекийн эсрэг дайнд зориулсан 1207 гусан онгоц 400 мянган гаруй цэрэг дагуулсан явсан гэж бичсэн байдаг. Харамсалтай нь нөгөө тал буюу Грекийн хувьд тэд өөр хоорондоо нэгдэж чадалгүй олон хот улсууд болон хуваагдаад байсан нь нөхцөл байдлыг улам бүр хүндрүүлжээ. Вионидас Грекийн бүхий л хот улсуудад Персийн эсрэг нэгдэн тулалдах хүсэл тавьсан боловч тухайн үед байсан нийт 101 хот улсаас ердөө 31 нь Спартачуудтай хамт Персийн эсрэг тулалдахаар зөвшөөрсөн юм.
Иймхүү санах нэгдсэн Грекийн 31 хотын хаад цугларан Персийн эсрэг эцсийн хүртэл тулалдаж, мөн дараагаар нь Персүүдэд тусалсан хот улсуудыг хатуу шийтгэх болно хэмээн Бибиндээ амлалт өгчээ. Гэвч харамсалтай нь Грекийн гол хотууд болох Тессали, Боиотия зэрэг хотууд Персийн тавд зогсож байв. Тэдний хүчгүүгээр Афин хотын гадна Персийн цэргүүдийг зогсоох боломжгүй байсан тул нэгдсэн армийн удирдлагыг Спартын хаан Леонидас өөрийн гартаан төвлөрүүлэхээр болов. Тун удалгүй буюу нийтийн тооллын өмнөх 480 оны 8-р сард Персийн асар их цэргийн хүч Грекийн нутагт цөмрөн орж, грекчүүдийн томоохон хотууд болох Македон, Тессали зэрэг хотуудыг дайран өнгөрөв. Үүний дараагаар Персийн арми Термопил химэх газарт тулж ирлээ. Энэ газар нь далайн эргийн дэргэд орших өндөр хавцал бүхий нарийн газар байв, мөн Афин хүрэх гол зам нь байлаа. Энэ үеэр Леонидасын хувьд түүний удирдлага дор 31 хотоос нийт 60,000 зэрэг цуглараад байсан бөгөөд тэрээр Персийн армиг бүрэн устгаж чадахгүй гэдгээр сайтар мэдж байсан гэдэг. Гэвч хэрв грекчүүд Персүүдийн эсрэг тулалдаж тэдэнд ихээхэн хохирол учрууд чадвал Перс цэргүүдийн сэтгэл зүйд тун сөргөөр нөлөөлж чадна гэж төлөвлөжээ. Харамсалтай нь Леонидасын төлөвлөгөө хүмбүрт таалагдсангүй. Ингээд грекийн хаадууд ойролцоо орших өөрсдийн ариун сүмдэр хурш очив. Тэр сүмд туйлын цэцэн мэрэгэн ирээдүг харах чадвартай гэгдэх нэг хүн амьдардаг байсан ба тэр хүнээс ирээдүг зөгнөн асуутал өнөөх хүн Спартын хаан үхэн эсвэл Спарт эзлэгдэн өөр сонголт байхгүй. Персийн хааныг ихэнч зогсоож хүчрэхгүй хэмээн тун тодорхой хариулт өгөв. Уг хариулт нь грекийн олон хаадын сэтгэлийг өмөдсөн бол Леонидас эдгээр үг согтхонч нөлөөлсөнгүй. Тэр болон түүний Спарт дайчид өөрсдийн эх орныг хамгаалахын төлөө амиа зөлөхөд бэлэн байв. Иймхүү тэд тулаан болох газраа Термопил хэмээн сонгосон ба учир нь урт жаад том бамбаатай Хопфид цэргүүд уг нарийн хэсэгт тун сайн байвдж чадгаар байв. Мөн Леонидас дайсны усан онгоц орж ирэхээс сэргийлэн далайн хэсэг тохой газарт бэхлэлт босгосон ба уг бэхлэлтийг хамгаалуулахар Спартын шивтэг 300 дайчдыг өөрөө дагуулан очжээ. Харин бусад цэргүүдэн тулаанд оролцуулаагүй юм. Тэгэхээр түүхэнд яагаад тэрээр заавал 300 цэрэг илгээв гэх асуулт урган гарч ирдэг. Учир нь гэвэл 300 цэрэг гэдэг нь Хопфид цэргүүдийн хувьд удирдах боломжтой, мөн тусгай даалгавар гүйцэтгэхэд яг тохирсон тоо юм. Эдгээр 300 цэргүүд бүгд бие хамгаалагч цэргүүд байсан бөгөөд бие хамгаалагч цэргүүд нь Спартчуудын бэлэг тэмдэг болсон хамгийн чадварлаг цэргүүд байв. Тэд нум сум, жад, ивд, морьтой тулалдах гээд бүхий л цэргийн эрдмийг хамгийн төгс эзэмшсэн хүмүүс байлаа. Мөн тэрээр уг 300 цэргийг сонгохдоо хамгийн гол нь тэд өөрсдийн удам залхах төрсөн хүүтэй эсхийг судалсан байна. Иймээс эдгээр 300 цэргүүд бүгд удам залхах хүүтэй байсан тул өгсөн ч харамсахгүй гих сэтгэл зүйтэй байв. Түнчлэн тэдгээр хөвгүүд өсөж том болон өөрсдийн эцгүүдийг хэрхэн ам үргэцсэнийг сонсож, эцгүүдэрээ бахархах сэтгэлтэй өсөцгөөж, хожмын нэг өдөр грекийн шивдэг дайчид болон өссөн төрних болно гэдгийг давхар тооцоолсон байдаг. Иймхүү уг 300 цэрэг бол үндсэндээ амиан золиослогчд байсан бөгөөд грекийг эзлэх гэсэн хэн байлаа ч Термопилийн хавцлуудыг нефт гатлах ёстой бөгөөд хэрв хавцлыг гатлахыг хүсвэл 2 метр өргөнтэй хавцлын дэрэгдэх жимээр цуврын явцгаахаас өөр сонголтгүй байж. Иймхүү 8-р сарын 18-ны өдөр болж Ксеркс асар их цэргийн хүчээ дагуулан Термопилийн хавцалд тулж ирэв. Гэхдээ тэрээр ирсэн даруйдаа дайтаагүй бөгөөд 3-4 өдрийн хугацаа алдсан юм. Учир нь энэ хугацаанд тэрээр Леонидас ивчлэгээсэн ба ивчээрээ дамжуулан зэвсгээ буулгахыг шаарджээ. Хариуд нь Леонидас хоёрхан үг хэлсэн нь Molin Labe буюу хурч ирээд өөрөө ав гэсэн утгатай үгс байв. Улмаар Ксеркс Леонидасын хүсвийг даган эхний өдөр Спартын 300 дайчдын эсрэг тэрээр 2,000 золиосны цэргийг илгээжээ. Гэвч эдгээр цэргүүд нь Спартчуудын эсрэг ямар ч нөлөө үзүүлсэнгүй. Тэдгээр цэргүүд нь хоёг дуулгахгүй тулааны туршлага багтай, богино сэлэн болон зөвхөн нум сумнаас хамгаалахад зориулсан сүрлэн бамбаатай байж. Тэдгээр цэргүүд хичнээн олон тоогоороо дайрсан ч нарийн хавцалт хүний илүү гарах боломжгүй байсан бөгөөд нум сумаар харвж ихэвчлэн спорт цэргүүд бамбаагаараа өөрсдөө хучин тэдний сумч нөлөөлсөнгүй. Иймхүү тэд бүхий л чадлаараа хичээсэн боловч Спартын 300 дайчныг ядч чадсангүй. Өглөө ихэвсэн дайралт орой тийшээ дуусаж Ксеркс спорт цэргүүдийг энэ маягаараа ялахгүйгээ ойлгоход өөрийн шилмэл цэргүүд болох 100,000 үхшгүүчүүдийг дайруулав. Гэвч мөнлөх хэдэн 10 дахин олон тоотой Персийн шилмэл цэргүүд Спартчуудын өмнө хүчин мөхөсдөж, Персүүд асрыг хохирол амсан ухрав. Амиа алдсан Перс цэргүүдийн цогцос уул нуруу үүсгэж, хит халуун цаг агаарт тэдний цогцос түргэн муудаж, ялаа шумуулнууд үгсэн хүмүүсийн цогцоснуудын эргэн тойронд эргэлдэн нисэж байлаа.
Хоёр дахь өдөр нь Ксеркс мөн засар олон тооны цэрэгээр дахин дайрсан боловч ямар ч амжилт олсонгүй. Хэрв тулаан энэ маягаараа цааш үргэлжлүүлсээр байх юм бол газар зүй болон тактикийн онцлогоос болоод Персийн арын бүхэлдээ устдаж мэдэх аюул нүрлөө. Персийн хаан 1-р Ксеркс Спартачуудын өмнө гутамшигт байдалд орж байгаагаан хүлээн зөвшөөрч чаддаггүй, уур хилсэн дотроо буцлан байтал тэднийг ялалтанд хүргэх нэгэн арга зам хар аяндан гараад ирхэн тэр. Гэхдээ энэ нь Ксерксийн эмэргэн ухаан гэхээсээ илүүтэйгээр Грекийн урвагчаас хамааралтай явдал байжээ. Дайны 2-р шөнө Персийн цэргийн хооронд Эпиастес хэмээх грек хүн ирэв. Тэрээр дайн болж буй нутагт төрж өссөн нэгэн бөгөөд Персийн ханд зориулсан Спарт цэргүүдийн хамгаалалтыг тойрон гарч араас нь дарж болох нууц замыг зааж өгчээ. Урвагч итгээд тэр шөндөө Персийн 100,000 цэргийг дагуулан тойруу замаар явсаар өглөө нь гэхэд Спарт цэргүүдийн байрлаж байсан газрын чанх ардаас нь гарч ирэв. Спартчууд уг нууц замыг мэдж байсан боловч тэд Ксерксийг энэ замыг мэднэ гэж огтхонч тоосолоогүй байж. Ингээд дайны 3-р өдөр Леонидас өөрийн цэргүүдийн хамтаар тун хүнд байдалд орж, нарийн хавцлын голд хоёр талаасаа дайсны цэргүүдэд бүслэгджээ. Спартын дайчдын ард нэмэлт хүчээр байрлаж байсан өөр хотоос ирсэн 500 дайчин мөн байсан бөгөөд тэд хоорондоо нэгдэн бүслэлтнээс гарахаар эцсийн хүчээр нь тулалтацгаав. Үнэхээр ч үрд үнд хүрч баг цэрэг зүхтах цай гарсан бөгөөд өөр хотоос ирсэн цэргүүдийг тэр гарцаар зүхтаалахар шийдсэн ч тэдгээр цэргүүд зүхтсэнгүй. Учир нь Спартчууд тэнд ясаа тавина хэмээн шийдсэн тул нэмэлт хүчний цэргүүд ч мөн тэдэнтэй хамт тэнд ясаа тавихаар шийдэцгээсэн юм. Спартын цэргүүд дайсанд бүслэгдсэнээ 3-р өдрийн өглөө нь мэдсэн бөгөөд тухайн үед Леонидас цэргүүдтэй хандаж өнөөдөр бид бүгд Хейдисийн оройн зоог болох болно хэмээн хэлсэн байдаг. Хейдис гэдэг нь эртний грекчүүдийн шүтдэг үхлийн бурхныг хэлнэ. Иймхүү тэд 3-р өдрөө бүгд үхэн химээх сэтгэл зүйтэй тулалдсан тул тулааны сүдчийн өдөр Перс цэргүүд өмнөх 2 өдөр амссан хохирлыг нийлүүлснээсээ ч их хохирл амссан юм. Леонидасыг яг хэрхэн үхсэн талаар баримт байхгүй боловч ямартай ч өөрсдийнхнөөсөө хамгийн сүлд лав үхээгүй юм. Тулааны дундуур Леонидасын амьгүй цогцсыг Персүүд адуунд чирэн давхсан гэдэг. Гэвч Спарт цэргүүд хааныхын цогцсыг эргүүлэн авчирч чаджээ. Энэ мэтээр Леонидасын цогцсыг Персүүд нийт 4 удаа булааж аван адуунд чирсэн гих баримт бий. Өдрийн сүүлч гэхэд Спарт цэргүүдийн Сэлэн Бамбай гээд бүгд хугарсан тул тэд ами алдсан хаанаа голтоо хийж хад чулуу барин Перс цэргүүдийн эсрэг тэмцсээр байлаа. Эцэст нь Ксеркс энэ бүхнийг хурдан дуусгахар шийдэж цэргүүдээ хэсэг ухрааж Ном сумчдаараа тэнгэрээс сум бороо тасралтгүй оруулж ирсэн тул амьд үлдсэн цөөхөн хідэн Спарт цэргүүд уг суман бороонд өртөн эцсийн дайч нь амь алдсан юм. Персүүдийн хойд гутамшигтай болж өнгөрсөн уг тулааны жинхэнэ хохирлыг Ксеркс нуун дарагдуулах гэж үзсэн боловч грекчүүд үннийг мэдэж байлаа. Термопилд болсон уг тулаан нь Ксерксийн нэр хүнд сүр хүчинд тум муугаар нөлөөлсөн болоо грекчүүдийн хувьд итгэл найдвар өөр хоорондоо эвлэлтэн нэгдвэл хичнээн хүчтэй үндэстэн болохон олж мэдсэн явдал болжээ. Уг тулааны дараа Ксеркс нэг далаастаар бүх грекийг эзлэх боломжгүй болж хүчээ сэлбэх хэрэгтэй болов. Иймхүү цаг хоцсон грекчүүд өөрсдийн цэрэг арм усан флотыг сайжруулан персүүдийн эсрэг тулалдах чадвартай болсон ба Леонидасын уг тулааны ачаар персийн эзэнт гүрэн хизээч грекийг эзэлж чадаагүй юм. Энэ ч утгаараа Спартын хаан Леонидас нь грек үндэстнийг харийн түрэм гээс авран хамгаалагч үндэстний агва баатар болж түүхэнд мөнхөрсөн билээ. Ингээд манай бичлэг энд хүрээд дуусаж байна. Хэрв бичлэг танд таалагдсан бол subscribe болон лайка дараарай.